Нийслэлийн засаг даргын тамгын газар хүний нөөцийн хөгжлийн төв, Азийн сангийн хотын засаглалыг сайжруулах төсөл хамтран харилцан суралцсан хамтдаа өөрчлөлийн урьдаар нийслэл 110 менторшип хөтөлбөрийг эхлүүлсэн бөгөөд 6 сарын турш үргэлжилсэн тус хөтөлбөр хэрэгжиж дууссан байна. Залуу албан хаагчдыг чадахжуулж төрийн үйлчилгээг хялбарчлахад ач холбогдолтой хөтөлбөр болсныг хөтөлбөрт хамрагдсан залуучууд онцолж байна. Хөтөлбөрт өөрийгөө хөгжүүлж, ур чадвараа нэмэгдүүлэх мэдлэг туршлага хаваалцах зорилготой 200 гаруй албан хаагч бүртгүүлснээс удирдамжийн дагуу 80 албан хаагч ментигээр 15 албан хаагч ментороор шалгаран оролцсон юм. Энэхүү 1-р шатны шалгарсан 80 албан хаагч 5 баг туваагдан хүртээмжтэй, үр дүнтэй, чанартай төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх, төрийн албан хаагчдын ажлын бүтээмж, сэтгэл ханамжийг дээшлүүлэх чиглэлийн бичил төслүүдийг санаачлан хэрэгжүүлсэн. Харин 2-р шатанд баг өрөөс шилдэн 3 ментиг шалгаруулан нийт 16 оролцогчтойгоор хөтөлбөр үргэлжил чаалтаг хэлээ. Залуучууд бол төрийн албанд ажиллах сонирхол бол байна. Хийж өгөх гэсэн хүсэл тэмүүлэл бол байна. Маш их байна. Гэхдээ бид нар энэ залуучууд зөвхөн тэр хүсэл тэмүүлэлээр нь ажил хийлгээд яваад байна гэж бол байхгүй. Хэсэг хугацаанд бол маш их тэмүүлэлтэй байж байгаа. Тэгээ буцаагаад одоо тэр тэмүүлэл бууж эхэлж байна. Энэ одоо яг шууд хэлэхэд бол цалинтай холбоотой. За тэгээ нийлүүлэлтээг нийгмийн одоо өөрчлөлт нар гэрийнхэн амьдралын хувьд энэ үзүүлж байгаа нийслэлс үзүүлж байгаа дэмжлэгийн ямарч дэмжлэгийн үйлчлэг байхгүй болохоор бас үнэтэй холбоотойгоор цаашаагаа ингээд удаан хугацаанд ажиллах тэмүүлэл нь утгатай юм байна. Эхлээд бол асар их тэмүүлэлтэд орж ирэх сонирхолтой. Хотын ажил бол өөрөө их сонирхолтой байдаг. Шууд асуудал шийдэгддэг өрөндөг учраас маш сонирхолтой. Тэрүүндээ тэмүүлэлтэй байна залуучууд бүгд. Гэхдээ зайлшгүй ингээд тутын тодорхой хугацааны дараа бол буцаж унж яг шилдэг боловсөн хүчингөө цаашаа ажиллах тэр нөхцөл болцоо бол хангадаж өгөхгүй байна гэж харж байна. Тэр бид нар энэ дээр цаашдаа бол хот бол анхаарах цаг нь болцсон юм байна. Яавал урт хугацаанд энэ залуучуудыг төрийн албанд доктортой ажиллах уу? Яавал энэ ажлын байрыг нь доктортой хугацаанд хадгалах уу? Өрсөлдөхгүй байх уу? Сонгуулаа сонгуулийн хугацаанд энэ халаас өлөө явагддаг байдлыг байхгүйгээр яаж энэ хэсэг одоо мэрэгжлийн чадвартай болосон хүмүүсийг авч үлдэх үү гэдэг тал дээр нэлээд чухал бодлогууд явуулах ёстой байна гэж харж байна. За нийслэлд ажиллаж байгаа залуу албан хаагчдын чадахыг нэмэгдүүлэх зорилгоор нийслэл 110 менторшип хөтөлбөрийг анхудаа хэрэгжүүлж дууслаа. Хөтөлбөр үргэлжлэх хугацаанд хэд хэдэн идэвхжүүлэх уулзалт сургалтыг зохион байгуулсан юм. Бичил төсөл хөтөлбөрт оролцох санаачлан хэрэгжүүлэх боломжийг олголоо. Аах би нөө мэдгүй. Арпистийн нэр бас тавигдсан махаар нь. За ороод үзье, өөрийгөө сориод үзье. Залуу албан хаагчд анх ажиллаад удаагүй албан хаагчдыг чадахжуулах юм байна. Төрийн үйлчлэгийг бас сайжруулах юм байна гэдгээр бас өөрийгөө сорж ингээд бүртгэл 200 албан хаагч бүртгүүлсэн байсан. Тэндээс ингээд 16 ментор шалгарсан. Менти. Тэгээд шалгарсандаа маш их баяртай байна. Энд оролцсноороо би бас илүү их зүйлийг сурж мэдээж тий. Төрийн үйлчлэгийг яаж чанар хүртээмжтэй сайжруулах тэгээд баг хамт олонтой болсон эндээсээ. Тэгээд цаашдаа төсөл хэрэгжүүлээд баг болгон 5 төсөл хэрэгжүүлээд явсан. Эндээсээ бас их зүйлийг сурж мэдээд ирсэн байгаа. За багуудын санаачилсан бичил төсөл хөтөлбөрүүд нийслэлийн засаг даргын тамгын газраас хэрэгжүүлдэг үйл ажиллагаа төрийн үйлчлэгийг сайжруулах, чанар хүртээмжийг нэмэгдүүлэх зорилготой байсан юм. Азийн сангийн хотын засаглалыг сайжруулах төсөл нь энэ жил хэрэгжээд дуусаж байгаа тул эргэжлээс нийслэлийн хүний нөөцийн хөгжлийн төв уг хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ гэж найдаж байгаагаа илэрхийлж байсан. За босод төсөл хөтөлбөр дээр нийслэлийн засаг даргын тамгын газартай тогтмол хамтран ажилласаар байх болно гэдгийг Азийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч мэдгэдэж байсан юм.